Рокфеллерийн сонирхол хүний оюун санаанд төрсэн аж үйлдвэрийн эзэнт гүрний. Джон Д. Рокфеллер болон түүний дүү Уильям нар 1870-ад оны үед Огайо мужийн Кливлендэд Стандарт Oil-ыг байгуулснаар Рокфеллерийн эзэнт гүрний эхлэл тавигдсан юм. Энэ компани үр ашиг эзэдээ түүхэн дэх хамгийн их хөрөнгөтэй гэр бүлийн тоонд оруулсан. Бурхан минь. Бурхан минь. Зөвхөн Америкийн Нэгдсэн Улсад 250 гаруй өрсөлдөгчтэй Standard Oil компани шууд довтлох арга хэрэглэн маш түргэн хугацаанд бүх өрсөлдөгчөө няц дарсан. Рокфеллерийн төмөр замын компаниудтай гэрээ байгуулан ажилласнаар энэ төрлийн тээврийн салбарт бараа бүтээгдэхүүнээ саадгүй зөөвөрлөх давуу талыг олж авсан. Ингэж л өрсөлдөгчөө үнээр буулган авч зарим нь өөрсдөө тэдэнд бууж өгөн хувьцаагаа зардаг байлаа. Рокфеллерийн газрын тосоо торхонд хийн зөөвөрлөдөг болсноор энэ төрлийн бүтээгдэхүүний түгээлтийн хүндрэл шийдэгдсэн гэнэ. 1878 он гэхэд дэлхийн газрын тосны боловсруулалтын 90%-ийг Рокфеллер дангаараа хариуцдаг болсон байна. Тэрээр хэдхэн жилийн дотор газрын тосны зах зээлийн 90%, дэлхий дээрх газрын тосны цомдгийн 2-ыг эзэмшсэн. Тэр цэл залуу насандаа ганцхан дотоодын бус олон улсын хэмжээнд хяналтаа тогтоож чадсан. Дэлхийн эдийн засагт бараа бүтээгдэхүүнийг ашигтай болон стратегийн ач холбогдолтой гэсэн ангилал бий болгосон хүн юм л даа. Бүхэл дэлхий хөдөлгөдөг механизм ямар ч доголдол байгаагүй. Дэлхийн эдийн засгийг байгалийн хий, газрын тос, нүүрс гэх мэт түлшний төрлийн бүтээгдэхүүнээр бадсан гэх үү дээ. Тэднийг гүйцэх индустриалист дахиж хэзээ ч хаан ч гарч ирэхгүй. Гарч ирлээ ч гэсэн чигчий хуруунд нь ч хүрэхгүй. Үнэн шүү. Батлан хамгаалах, эм зүй, банк зэрэг маш олон бизнесээс уул овоо шиг ашиг олсон учраас одоо хуримтлуулсан хөрөнгөнийх нь хэмжээг гүйцэж төрүүлэх хүн гарч ирэхгүй. Гүйцэх боломжгүй л дээ. Газрын тосны үйлдвэр яагаад ийм нүсэр байдаг юм бол оо гэж асуумаар байна л даа. Хэрвээ та газрын тос болон түүний дайвар бүтээгдэхүүнээс хичнээн бүтээгдэхүүн гарган авдгийг мэдэх юм бол гайхах чинь гарцаагүй. Заримдаа би газрын тосны хүчирхэг чанарт талархмаар санагддаг. Өнөөгийн хөдөө аж ахуйн үйлдвэрлэл тэр чигтээ газрын тосноос хамааралтай. Химийн үйлдвэрийн бүхий л түүхий эд аливаа бараа бүтээгдэхүүний сав баглаа боодлыг хүртэл газрын тосоор л хийдэг шүү дээ. Эм зүйн салбар ч гэсэн газрын тосноос хамааралтай. Үйлдвэрлэсэн эм газрын тосноос гаралтай саванд хийн бас эмнэлгийн ажилтнуудын хэрэглэдэг ихэнх зүйлс газрын тосноос гаралтай. Газрын тос бол хэмжээлшгүй их хүчтэй. Даатгалын, эрүүл мэндийн гэх мэт бүх төрлийн байгууллага тэр чигтээ газрын тосноос асар их хамааралтай байдаг нь батлагдсан. Тэгэхээр хүч чадлыг үгээр илэрхийлж чадахгүй. Хүмүүс Стандарт Oil-ийг юунаас нэмээгээд байна гэхээр тэднийх бүх керосинийг гартаа оруулах эсвэл бизнесийн салбарт монопол тогтоох биш, бүх нийтийг захирсан засгийн газрыг байгуулахаас нь л эмээгээд байгаа юм шүү дээ. Тэр чигтээ хуйвалдаан. Үнэн шүү. Анхнаасаа манай улсыг зайлдах гэсэн хуйвалдаан байсан. Эсэргүүцэл үзүүлж, жагсаал хийж, ардчилсан нам бүгд найрамдах намынхныг хүртэл ятхан өөрсдийн намыг байгуулж, улсын болон холбооны хуулийг өөрчилнө. Тэд засгийн газрыг компаниудад хандах хандлагаа өөрчлөхийг шаарддаг. Тэгэхээр 1911 он улсын дээд шүүх Стандарт Oil-ыг тарааж 34 хэсэг болгож байсан. Хамгийн том асуудал бол хүмүүсийг зохион байгуулан идэвхжүүлэгчид ялалт байгуулсан байгаа юм. Тэгээд л бидний ихэвчлэн хийдэгтэй адил байгаа зүйлсийг өөрчилж орхино. Сонор сэрэмжтэй хашир суухын оронд засгийн газрыг компанийн салгасан явдалд зохицуулалт хийхийг шаардсан байгаа. Гэсэн ч засгийн газар шаардлагыг биелүүлээгүй. Яагаад бидэнтэй адил хүмүүс корпорац болж тэрнийг улам өргөжүүлээд засгийн газрын шийдвэрт нөлөөлөд байгаа юм бол? That they are exercising control over government decision making. Exxon Mobil Standard Oil Trust-ын хамгийн том хоёр компани болох Exxon Mobil корпорацийг 1998 онд нэгтгэжээ. Энэ нь Америкийн Нэгдсэн Улсын түүхэн дэх хамгийн том нэгтгэл болсон билээ. Би засгийн газрын бүхий л ажиллагааг дэмжихгүй байна. Гэхдээ яагаад бас юу ч хийхгүй байгаа юм бэ гэж асуумаар байна. Том бүлэг шүү дээ. Та нар ч дотор нь байгаа. Яг адилхан их сургуульд сурч ижил түвшний боловсролтой байж бие биенээ ингэж хуйвалдаж луйвардаж болохгүй шүү дээ. Тэд өөрсдийнхөө төлөө юу хийхээ сайн мэдэж байгаа учраас бүх улс оронд ижилхэн сонирхолтой байгаа. Эхлээд долоо үлдсэн байсан. Одоо бүр 3 болгоод цомхотчлоо. Нэгдсээр байгаад удахгүй нэг бүхэл болно доо. Манай улс тэдний сонирхлыг хойш тавьж улс төрийн нөлөөллийг бууруулах л хэрэгтэй. Үгүй бол тэд хэдхэн мэдээлэгчийн хүчээр улам хүчирхэгжинэ. Хэрвээ та тэднийг гуйх гэж байгаа бол танд илбэл харуулна. Очоод илбэл үзэхгүй юу даа чинь. Түүхэн дэх хамгийн том илчилтийг Джон Д. Рокфеллер энэхүү Дэвид хийсэн юм. Тэрээр 2002 онд гаргасан намтар номдоо ингэж бичжээ. 100 гаруй жилийн турш улс төрийн хүрээнийхний хамгийн адагт байсан нөхөд манай гэр бүлд халдахын тулд хамгийн сайн зохион байгуулсан бодилайныг далдуур явуулдаг байсан. Тэд бидний эгэл бус нөлөөллийг эсэргүүцэн Рокфеллерийн гэр бүлд халдахын тулд Америкийн улс төрийн эдийн засгийн институцүүдийг эрхшээлдээ авсан гэж буруутгасан. Зарим нь хүртэл биднийг Америк нэгдсэн улсын ашиг сонирхлын эсрэг ажилладаг нууц бүлэг л гэж үздэг. Би өөрийгөө болон гэр бүлээ олон ургалч үзэлтэй гэж хэлэхдээ бардам байна. Хэрвээ энэ гэмт хэрэг юм бол би буруугаа хүлээнэ, бас үүгээрээ бахархана. Гэхдээ газрын тосны аж үйлдвэрийг эзэмшсэн Рокфеллерийнхний хувьд дөнгөж эхлэл юм. Угтаа бол ямар ч хэмжээний хуйвалдаан зохион байгуулж түүнд оролцсон хүмүүс гэмт хэрэгт нь тооцогддог. Холбооны нөөцийн тогтолцоог гаргасан хүмүүс тэдний эгнээнд байх ёстой шүү дээ. Холбооны нөөцийн тогтолцоо Вашингтон хотод эсвэл Конгресс ч юм уу хурлын танхимд байгуулагдаагүй. Хаанав гэхээр Жоржиагийн эргээс холгүй орших Жакел хэмээх хувийн арал дээр байгуулагдсан. Тухайн үед иймэрхүү арал хувийн мэдэлд байлаа л да. Арал дээр амралтын газар Жекел арал гэдэг нэртэй цэнгэний газар байдаг байсан. Нью-Йоркийн тэрбумтнуудаас бүрдсэн цөөхөн гишүүнтэй жижигхэн бүлэг байсан хэрэг л дээ. Тэд бол JP Morgan, William Rockefeller болон бизнесийн хамтрагчид гэр бүлийнхний нь байсан. Өвлийн дүн хүйтэн байсан цаг болохоор тэд түрч ядахуй Нью-Йоркийн цас мөснөөс хол байхыг хүссэн юм. Тэд энэ арал руу зүгээр нэг уулзах гэж яваагүй. Их нууцыг тээж очсон. Жишээ нь тэдний нэг нь том хар цүнхэнд ангийн буу хийж очсон. Хэрэв энэ нь илчлэгдвэл нугас агнахаар явж байгаа гэж хэлэхээр зэгсэн байсан л да. Дараа нь бидний тэрний хүүхдүүд намтрын бичсэн зохиолчдоос олж мэдсэн инээдтэй зүйл бол тэр хүн хэзээ ч буутай байгаагүй явдал. Ангийн буу хүнээс гуйж авсан. Зүгээр л луйвраа далдлах гэсэн өнгөлөн далдлалт. 1913 онд холбооны нөөцийн актыг Конгресс баталжээ. Хуулийн төсөл нь зузаанаас гадна ширүүн үгс ихтэй байлаа. Мөн хуулийн төслийг хэлэлцэхдээ Конгрессийн гишүүдийн ихэнх нь баярын амралтаа авсан үеийг тохиолдуулжээ. 1913 оны 12 дугаар сарын 20 дээр хуулийн төслийг Конгресс баталж ерөнхийлөгч Вудроу Вилсон гарын үсэг зурсан. Энэ бол Конгрессийн түүхэнд хамгийн бүдүүлэг алдаа гаргасан холбооны нөөцийн актын тухай юм. Хуулийг баталсан өдөр бүх Америк үхэж шинэ эрэн эхэлсэн юм а. Энэ актыг батлагдсаны дараа ерөнхийлөгч Вудроу Вилсон харамссандаа ийм бичжээ. Би бол хамгийн зовлонтой хүн. Сая би өөрийн эрхгүй улсаа нураачихлаа. Бид бол дэлхийн түүхэнд хамгийн муу бусдын эрхэнд орж ноёрхолд дарлагдсан засгийн газар. Би засгийн газар үзэл бодол байр сууриа чөлөөтэй илэрхийлж чадахгүй. Бусдыгаа ятгаж олон нийтээр санал хураалт явуулж чадахгүй. Цөөхөн хүний ноёрхолд орж тэдний бодол хүслээр хөдөлдөг болгочихлоо. Та бүхний харж байгаагаар Рокфеллерийнхэн газрын тосыг гартаа оруулангуутаа нэн даруй санхүүгийн салбар руу өнгөйлөө. Рокфеллер ингэж л холбооны нөөцийн актанд амжилт олсон юм. Гэхдээ ийм их эрх мэдлээр юу хийх нь вэ? Цөөхөн үгээр тодорхойлох юм бол улсын төв банкны нэмэлт санхүүжилтийн төлөө зоволгоо зовооно. Рокфеллерийнхэн коммунист хувьсгал, Гитлерийн хувьсгалыг санхүүжүүлсэн. Бас Японыг дэлхийн хоёр дугаар дайнд ороход нь мөнгөөр тэтгэсэн. Хэр их хөрөнгө оруулалт хийнэ төдий чинээгээр ашиг хүртэнэ гэсэн үг. Тэгэхээр хэрвээ чи хамгийн сайн хөрөнгө оруулалтын төлөө ажиллаж байгаа бол банкир бол ашгийг л харна шүү дээ. 1941 оны 7 дугаар сарын 5-ны өдөр гэсэн Америкийн нэгдсэн улсын цэргийн тагнуулын газрын мэдээлэлд үүнд Стандарт Ойл дэлхийн 2 дугаар дайнд зориулан Германы засгийн газарт газрын тос худалдсан байдаг. Хэн ийм хараал эцээ ажил хийдэг байна? 20 дугаар зууны эхэн үед Рокфеллер дэлхий дахины анагаах ухаанд эргэлт хийсэн юм. Их сургууль, эмнэлэг, эрдэм шинжилгээний хүрээлэнд хандив өргөж хөрөнгө оруулалт хийж байсан нь эмэн дээр суурилсан судалгаа хийхэд чиглэнэ. Гэвч зарим сургууль эмийн судалгаа хийхээс бас мөнгийг авахаас татгалзсан ч удалгүй эм зүйн салбарын хөрснөөс арчигдсан юм. Эдгээр хандив нь боловсролын салбарт монопол тогтоох гэсэн атгаг санаатнуудын өрсөлдөөний эхлэлийг тавьсан. Бас энэ нь маш энгийн. Энэ бол олон улсын анагаах ухаан болон боловсролын салбарыг гартаа оруулсан явдал. Яагаад гэвэл эдгээр хүрээлэнгүүд нь оюутнуудад Рокфеллерийн хэлснийг л үг дуугүй заадаг байсан юм. 1939 онд эмийн итгэлцэл нэртэй хамтрал Рокфеллерийн эзэнт гүрний нэг хэсэг Германы IG Farben химийн үйлдвэрт байгуулагдсан байна. Энд цохон тэмдэглэхэд IG Farben нь дэлхийн 2 дугаар дайны үед ашиг олж байсан цорын ганц байгууллага. Освенцимын шорон нь тус байгууллагын тухайд 100% үнэгүй туршилтын талбар болж байсан билээ. IG Farben нь Циклон B гэгчийг бүтээж бөөнөөр төвлөрүүлэх лагеруудад тараажээ. Тэгэхээр 6 сая хүн Холокостын золиос болоход IG Farben хэмжээлшгүй их ашиг олсон юм. Манай нэг найз Wall Street ба Гитлерийн мандалт номыг бичсэн юм. Энэ номыг Wall Street-ийн банкирууд санхүүжүүлсэн юм. Цаашлаад дэлхийн том банкнууд ч дэмжсэн байдаг. Гитлер дэлхийн 2 дугаар дайны үед хэдэн арван сая хүнийг хөнөөсөн гэж буруутгадаж ч үнэндээ IG Farben асар их ашиг олсон юм а. Би таны дайн гэж харж болох нэг зүйлийг илрүүлсэн. Бизнес. Дэлхийн 2 дугаар дайны дараа IG Farben-ыг татан боолгосон. Гэхдээ дараа нь эмийн итгэлцэлд хэд хэдэн тусдаа байгууллага байдалтайгаар оролцсон. Үүнд General Mills, Kellogg's, Nestle, Bristol Myers Squibb, Procter Gamble зэрэг багтана. Хүнс үйлдвэрлэгч Kellogg's P&G яхаараа эмийн итгэлцэлд багтчихдаг билээ. Хүнсийг үйлчлүүлэгч өвчтөн ч бүгд л хэрэглэнэ шүү дээ. Тэгэхээр эмийн маф энэнээс өөрөөр амархан тайлбарлах арга алга байна. Алдартай компани хүнс биднийг хордуулж улс хоорондын корпорациар үйлчлүүлэхэд хүргэнэ. Та эрүүл хүмүүс мөнгөгүй байдгийг харсан уу? Үхсэн хүн ч гэсэн мөнгөгүй. Мөнгө яг дунд нь бий. Хүнэмцээр яваа хүмүүст л мөнгө бий. Архаг өвчтөй хүн бол нэг төрлийн хоол идэнэ, өвчнөөс эдрэхгүй гэж байнга эм ууна. Тийм биз дээ. Бидний мэддэг эмийн аж үйлдвэр өвчин зовлонгоос мөнгө олдог. Хэрвээ та өвчин тусч энэлж шаналлахгүй бол тэд ашиг олохгүй. Тэгэхээр тэдэнд таныг өвчтөй байлгах боломж гарахгүй л дээ. Тэд яг ч таныг алахыг хүсэхгүй. Алчих юм бол үйлчлүүлэгчээ алдна шүү дээ. Тэгэхээр яг яах гээд байна вэ гэхээр таныг нэг нөхцөлд оруулнаа. Яг ч алчихгүй мөртлөө эрүүл амьдруулахгүй дундуур л явуулна. Тэд таны биед өвчлөл үүсгэж насаар зүтгэн байж олсон мөнгийг чинь халаасандаа хийнэ. Өнөөгийн Америк нэгдсэн улсын эм зүйн аж үйлдвэрийн 50 гаруй хувийг Рокфеллер атгаж байна. Сонирхол нь эмийнхээ эргэлтийг сайжруулахад чиглэж байгаа. Рокфеллерийн эзэнт гүрэн дэлхийн хамгийн хүчирхэг эм үйлдвэрлэгчдийг бий болгосон. Америкийн олон нийтийн боловсрол нь иргэдийг өвчнөөс байнгын хамааралтай болгож бага насанд буюу эцэг эхийнхээ гараас гараагүй байхад сургууль, дараа нь зар сурталчилгаагаар дамжуулан нөлөөлөхөөс гадна сурталчилгаагаар дамжуулан хэвлэлийнхнийг санхүүжүүлдэг. Ханс Ньюш Нүцгэн хатан хаан анагаахын авгай лувир. Рокфеллерийнхэн өөрийнхөө хүнийг холбооны засгийн газрын эрүүл мэндийн бүхий л байгууллага чургуулсан. Одоо үлдсэн алхам бол олон нийт цуглал харж байгаа. Сүүлийн 20 жилийн хугацаанд хэвлэлд асар их өөрчлөлт гарсан. Өмнө нь олон арван суваг байлаа. Нийт 50 гаруй телевизийн томоохон компани байснаа 6 болж хорогдсон. Магадгүй хэвлэлийн зах зээлийн үзэл сурталд өөрчлөлт явагдаж байгаа байх л даа. Цөөн үгээр хэлбэл телевизүүд нэгдэж байна. Амин түүхий эдийн санаа бол ардчилсан намыг зүгээр л олон нийтийн үзэл бодлын юулөөр болгосон. Ард түмний минь үгээ чөлөөтэй хэлэх эрх хумигдаж байгааг та бид бүгдээрээ харж байна. Мэдээллийн суваг бол салбартаа хамгийн хүчирхэг нь байдаг. Гэтэл сүүлийн үед энэ салбар улам хүчирхэгжсээр олон нийтийн айдас хүйдсийг төрүүлэх болоод байна. Мэдээллийн салбарынхан одоо яг юу хийгээд байна вэ гэвэл бусдыг түмний нүдэн дээр шившиглэж, бусдыг өмнөө бөхийлгөж, өдөр бүр хэнийг ч байсан хэвлэлээр гаргаж алдартай хаан шиг болгож чадна гэх ойлголтыг олон нийтэд төрүүлдэг. Би энэ шийдвэрийг эрс эсэргүүцэж байна. Яагаад гэвэл холбооны мэдээллийн хороо бол Америкийн элит хэсэг мөн боловч манай нийгмийн үзэл суртал, бодол санаанд нөлөөлж ардчлалд занал хийлж байна. Цаашдаа хэвлэлийн салбараар дамжуулан цөөхөн хэдхэн хүн манай нийгмийн үзэл сурталд хурцаар нөлөөлөх аюултай. Манай дуу хөгжим, мэдээлэл, соёл урлагт нарийн хяналт тогтож манай гэр бүл, хамаатан саднуудын үзэж сонсдог контентуудад хориглох хүч газар авчээ. Яагаад гэвэл тэдэнд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх сонирхол байдаггүй. Зөвхөн хувьцаа эзэмшигчдийн төлөө үйлчилдэг. Ардчилсан нийгэмд тулгамдсан бидний заавал ойлгох ёстой асуудлыг бидэнд тайлбарлаж өгдөггүй. Өнөөгийн хэвлэл биднийг чанартай үнэн мөн мэдээллээр хангахын оронд алдартнуудын сексийн бузар мэдээллээр уураг тархийг минь хэвлээр явагч амьтан шиг долоон ширгээж байна. Хэвлэл бол хүмүүсийн тархийг яаж хийгээд угаах багаж юм уу? Тэгээд тэр биднийг 3-7 хоног Никол Кидман, өөр бас Лейси Петерсон, Коби Брайант Майкл Джексон, Брэд Анжелинагийн тансаг амьдралаар 3-7 хоног аялуулна. Бас бидний мэдэж байгаагаар цаг уурын дулаарлын талаар өнгөцхөн дурдаад өнгөрнө. Өнөө үед Америкчууд бол дэлхий дээр хамгийн их зугаацаж хамгийн бага мэдээлэл авдаг хүмүүс. Дайныг аваад үз л дээ. Та нар дайны талаар зөвхөн хэвлэлээр л харуулна. Мэдээж хяналт шалгалт засвар орно л доо. Хэвлэлийн хүчээр л хүмүүсээс дайны талаарх үнэн мөнийг нуугаад зогсохгүй. Дайн гэж юу байдаг тухай үзлийг өөрчилдөг юм. Үгүй ээ, би тэгж бодохгүй байна. Би лав тэгдэггүй. Энэ төхөөрөмж сургаж чадна. Бас биднийг номхруулж, та биднийг зоригжуулаад замаасаа зайлуулж чадна. Хамгийн гол нь хүмүүс өөрсдөө л энэ багажийг хэрэглээд байдаг учраас урхинд нь хялбар орж байгаа юм. Угтаа бол энэ чинь хайрцаган дахь гэрэл будаг шүү дээ. Хэвлэл мэдээллийн тэргүүлэгчдийн ихэнх нь эм болон эм үйлдвэрлэгчдийн зар сурталчилгаанаас орж ирсэн мөнгөөр өөрсдийгөө санхүүжүүлдэг. Зурагтаа асаагаад харахад гарч байгаа ямар нэгэн сурталчилгаа нь мөн чанартайгаа зөрчилддөг ч хуулийн хүрээнээс хальдаггүй. Зар сурталчилгаа бол хүссэн мэдээллээ бидэнд хүргэж дэлгэрүүлэхийг хүсээгүй мэдээллээ нуун далдлах энгийн л нэг арга. Хэвлэл мэдээллийн хэрэгслийг үнэн мөнийг нуудаг, утаан хөшиг татдаг. Бодит байдлыг ард түмнээс холдуулдаг. Нарийн шүүлтүүрээр орсон худал мэдээллийг бидэнд хүргэж хэн юуг хэнд хийгээд байгааг мэдэхээс чинь сэргийлдэг талаар юу хэлмээр байна? Би саяхан өөрөө нууц байдлаар жаахан мөрдлөг явуулсан юм л да. Тэгтэл би худлаа хэлэхгүй. Үнэхээр хараал идмээр гайхалтай. Энэ бол олон улсын засаглал болон шинэ бүтээлийн төв. Канадын Онтариогийн Ватерлууд байрладаг. Хэрвээ та дэлхийг ноёрхсон банкир бол манай гарагийн бүх мөнгө таных болсон гэсэн үг. Өөрийнхөө хүчийг хамгаалах хамгийн шилдэг арга юу вэ? Нягтрал. Нэг ертөнц засаглал. Би энийг л тодруулах гэсэн юм. Тиймээс шалгалтаа үргэлжлүүлэхэд их сонирхолтой байсан бөгөөд Ватерлоогийн хамгийн эртний түүхэн барилга болох хуучны дарсны үйлдвэр рүү орсон юм а. Барилга дотроо дүүрэн дарстай турхыг хураах шиг болжээ. Энэ бол дарс үйлдвэрлэх түүхэн эд өлгийн зүйлс. Харин барилгын гадаа үүдэнд дарсны торхон пирамид бий. Нийтдээ 700 торхноос бүрдсэн. Ийм байдалтай болоод 100 жилийг ардаа хийжээ. Мөн олон улсын хэргийн Балселийн сургуулийг дэргэд нь барих гэж байгаа. Хамгийн сонирхолтой нь энэ газрыг Жим Балсели байгуулж. Тэрээр RIM болон BlackBerry зэрэг сүүлийн үеийн технологийг зохиосон хүн л дээ. Тэгэхээр би дотор нь орж орчинтой танилцсан. Хоёр давхарт нь гарахад хэдэн мянган ном өрөөтэй байсан. Тэгээд би тэнд 2-3 цаг юм уншиж суусан юм. Нэг номоо нээж харчхаад дараагийн гэх зарчмаар аваад л байсан. Тэнд байсан номнуудаас нэг ном их анхаарал татсан юм. Энэ ном дотор маш олон нууцыг илчилсэн байсан юм. Одоо энэ тухайгаа тантай хуваалцъя. Америкийн нэгдсэн улс Канадын харилцааны ажлын хэсгийн тайлан Woodrow Wilson Принстоны их сургууль 1971 оны 5 дугаар сарын 20 Канадын соёлд үзүүлэх Америкийн нөлөө. Америкчууд Канадын соёлд нөлөөлөх нь туйлын өндөр ач холбогдолтой. Канадын олон нийтийн хэвлэл болон их сургуулиуд нь нөлөөлөлд автахаас сэргийлсэн дархлаатай юм. Канадын олон нийтийн хэвлэл нийгмийн элитүүдийн гарт байгаа юм шиг харагдуулахад л болно. Канадын их сургуулиудыг америкжуулах нь өргөн удам хэрнээ эрчимтэй өрнүүлэх ёстой ажил. Тийм байтал Канадын сонингууд ашигын төлөөх байгууллага бөгөөд их ашиг олох эх үүсвэрт үйлчилдэг. Канадын сонингуудын үйл ажиллагаа мэдээлэл хүргэхэд чиглэдэггүй. Миний бодлоор хэвлэл мэдээллийн салбарынханд өнөөгийн нийгмийн үнэн бодит байдал тийм ч сонин чухал биш юм шиг байгаа юм. Ерөнхийлөгч тийм ч хүчтэй биш. Обама бидний хүсдэг шиг хүчийг эзэмшдэггүй. Хүч чадал ярихад Обама томоохон корпорациудын гүйцэтгэх захирлын зиндаанд ч хүрэхгүй. Тэгэхээр шинэ төрлийн эзэнт гүрэн нь нэг хаантай байхын оронд олон хаантай байхыг илүүд үздэг. Энэ бол корпорацийн засаглал байхгүй юу? Бидний мэдэх олон улс дамнасан корпорациудыг удирддаг энэ хүмүүс. Дэлхийд өрнөж байгаа үйл явдлын дийлэнхийг удирдаж байдаг. Хувийн эзэмшил. Улсын төсвийг хүртэл гартаа байлгадаг. Тэд Америкийн Нэгдсэн Улсад тэргүүтэй дэлхийн олон улсын улс төрчдийг ч гэсэн мөнгөөр урагтаж хуруугаараа утсан хүүхэлдэй аятай л хөдөлгөдөг. Сүүлийн үед миний энэ ярьж байгаа зүйлс их тодорхой болсон. Обамагийн засаг захиргааг харахад л андашгүй. Тэдэнд эрх мэдэл бий. Бид гэдэргээ болж өөр өнцгөөс нь харах хэрэгтэй. Бид яг одоо хийдэг шигээ сонгууль өгчөрмөр ерөнхийлөгчөө сонгох хоёр намын тогтолцоо зэрэг завхарсан ийм балиар явдлыг халах хэрэгтэй. Үгүй бол бид энэ хий дэмий утга учиргүй зүйлсээс ангижирч чадахгүй. Бид Бушаас хардаг байсан шал утгагүй зүйлсийг Обамагаас ч гэсэн харж байна. Тусгай сонирхлын групп хүмүүсийн үзлийг хянана ч гэх шиг бас улсын явж байгаа чиглэлийг заана гэсэн байх аа. Муу залуусыг зайлуулна гэнэ үү? Шал дэмий юм ярьцгаах юм. Тэр чигтээ ямар ч утга учир алга. Энэ бүх хий дэмий утгагүй зүйлсээс ангижрахын тулд бид одоо байгаа нийгмийн тогтолцоог бүхэлд нь өөрчлөх хувьсгал санааг хэрэгжүүлэх ёстой.